Манай нэг найз байдаг юм. Тэр найз маань миний өмнөөс захидал бичээд явуулаад өгөөч гэхээр нь бичиж байгаа санаатай. Миний найз ёстой нөгөө цагтаан салгиж, цалингаа бухаар наргиж явлаа гэдэг шиг баялаг түүхтэй хүн байгаа юм. Шар хөвлөл эд мандаж байхад хувьдаа хэд хэдэн сонинтой. Сонных нь борлуулалтын орлого ашиг овоочин болдог байсан. Хажуугаар нь мань хүн хүнсний дэлгүүр хэд хэдэн түүц ажилуулж тэрнийг түрээслүүлчихнэ. Ихэнх хүмүүс өлөн зэлмэн амьдарч байхад мань л хүн л мөнгө төгрөгөөр халигж цалигдаг байсан. Гэхдээ ёстой харин сэтгэл байхгүй шүү. Тус гуйсан хүнд үгүй гэж хэлж чаддаггүй сул талтай. За тэр ч яах вэ? Овоо юм болдог байсандааж тэрөө мань нөхөр бор дарсан жаахан дурлах болсон. Гэхдээ арчаагаан алдаад агсам согтуу тавьж амьтан хүн айлгаж ичээнэ гэж байхгүй л дээ. Ууж идэхдээ тун цэмгэр их сайхан царайлаг их нэртэй. Харин хүүхэдгүй байсан юмдаг. Тэгсэн нэг өдөр мань хүн амин хаана байгаа юм гэмээр царайлжсэн ажил дээр орж ирлээ. Гү яав ийвгээд асуудал байр, сав, машин, тэрэг, нөгөө сонин хэвлэл, түүц, дэлгүүр нь бүгд эхнэрийнхэн нэр дээр байсан чинь бүгдийг нь зарж мөнгө болгоод Америкийн нэгдсэн улс руу явчихсан гэдэг байгаа. За тэгээд тэр цагаас хойш мань хүн ёстой нэг сэтгэлээр унаж жинхэнэ хуухан шалтгаан болсон. Ариг дарсанд ч олон жил ухаанаа мэдүүлсэн. Бараг л нөгөө уу түрээд шил лаз түгээд явдаг хэцүү нөхдийн дунд орсон байх. Нэг хэсэгтээ ч яах вэ? Бидгээд танилын нүр халуун гэд халуун уух юм, шил юмны мөнгө төгрөг илүүжилдэг байсан. Харин сүулдэ төвөгшөөгөөд царайг нь хараад зугтаадаг болцгоосон л тоо. Тэгсэн мань хүн сүүлийн 1 жил шахан могт үзэгдсэнгүй. Арай муу юм болцгоог байгаа гэж бид төгшөж байсан ч азар тийм юм болоогүй. Нэг өдөр жаахан өдөлсөн болохоос биш ноолууран полито өмсөж үс гизгээ цэмбидэл самлсан жигтэйхэн ганган хуучны найз маань инээгээд гараад ирдэг байгаа. Гашуун нисуу юм амсха огт болсон гин. Амийг нь ухах шахам асууж байцаагаад байсан чинь жилийн өмнө өрдөн зүс таних нэг сургуулийн бүсгүүтэйгээ таарлцсан юм байх. Өнөөх нь чи ингэж явхаа одоо бол. Сэтгэл авил надад хань бараа болоод хүн шиг амьдр. Миний 2 хүүхдийг чи адлахгүй болоо бид чамайг шоовдруулахгүй л гэж хэлж. Баахан хуучилж, ууж, уйлж дуулцгаасан л юм байх. Тэгээд л мань нэр нэг өдөр тэдний гэрт нь хүрээд очиж. Нэрээ би гэдэг хүн ингэж амьдарч хүнд заавал мууга харуулах гэж үүч гэсэн бодол тэрхэн зур төрж гин. Тэгээд л өнөө эмэгтэйтэйгээ сайхан амьдарч одоо л нэг амьдралын баяр жаргал гэжийг мэдэрч байгаа гэдгээ ярьсан юм. Сая надад энэ түүхээ ярьжгаад гэрлүүгээ яарад алга боллоо мань хүн. Жаргаж яваарай л гэж эрхэм нөхөртөө ерөөйдөө. Айл бүрийн дээвэр дор аз жаргал салгиж байг.